Зүгээр нарийн болгоод хэлсэн. Тэгээд хэрвээ тэр бас хот хүрээ газар чинь мал оруулна гэдэг чинь бас хэцүү шүү дээ, хөдлөө явах чинь тий. Тэгээд хэрвээ өөрөө хүсэх юм бол тэгэл хонио хөтлөөл ордог байх даа. Сэтгэл байвал юу ч бүтээнэ гэдэг шиг л. За, би болохоор ер нь бол өндөр, тэгээд хөрслөг бор арьстай залуу ерөнхийдөө сонирхдаг. За хашны хувьд гэх юм бол яг юм төлөвшсөн, тэгээ халамжтай. Тэгээд намайг айгүй сайн ойлгодог залуу, яг юм тодорхой байж чаддаг залуу ер нь бол аймар сонирхдаг. Тэгээ яг л тийм залуу байсан. Шаргалзуу дээр амрахад гоё байлаа. Тэр халуун оршихуйд орсон. Тэгэл ер нь бүх юм нь гоё байсан. Нэвтрүүлэгт орсон. Бүх цаг хугацаа минут хурам мөч бүр мартагдахааргүй. Гоё байлаа. Яг нөгөө нэг үгээрээ биш, яг үйлдлээрээ хайрладаг ерөнхийдөө бол залуу байсан. Тэр тийм байх тусмаа илүү ингээ бүр ингээд хурдан дасаад ерөнхийдөө бол хурдан татагдаж эхэлсэн залуудаа.